¿Qué es eso? Тийм байдаг байж. Чи чи яасан зүгээр гоё хүн бэ? Ахан танаа торж дулааны шугамас чинь их яваадах. Ah.
Өө яасан сайн хөгт. Баярлалаа. Ха. Та хаад бодохтой бас гадуур үлдээ ятгаарай. Манай өдөг бол загнаа шүү. Хичээ яа гэж. Ха. Та хий авдаг юм уу? Тийм санаатай. Ха. Та холгаа хийдгүү. Өө би холгаж байгаад байдгийн. Манай ээжийн эми хоёр намайг хамаагүй хүн таалгаа битэд тайлж өгж байгаарай гэж хэлэх юм. Тэгээ чи яагаад хамаагүй хүн таалгаа тайлж өгч байгаа юм? Би ганцаар уйдаад байдгийн. Та ганцаар үдсэн үү? Ганцаар явах чи хэцүүлдэ. Ахын гараа тусгаа дээр халж өнөнгүй үзчихээ дээ. Харин чи намайг эргэжрэхэд аруулаа. Нүхүүхэ, надад ч халах нь үү? Халах байлгүй дээ. Нөгөө өрөөгөө цэвэрлээд. Би цэвэрлэсэн. Та гараа угаа. Гараа угаах бол өртөндсөн. Хэн тэгж хэлээ? Ээж. За. Ха, та нөгөө өртөндсөн гараа авчаарэ. Тэг яа тэг. Чи бүгдийн идчихсэн юм. Үгүй, зүсчихсэн. Хаста өөр юу тарч чадах вэ? За, юу тарч судмаар вэ? Миний сүлт мад нэгэр ласхаа байчихсан. За, тэгвэл ахын тэрийн нэг үдээд. Энэ. Алиу далгаадагч. За, аха. Чи чинь чихэр байхгүй гэв. Ганцхан хадгалсан. Баярлалаа. За баяртай. Хата дахиад ирэх үү? Харин ихтэй. Таныг ирэхгүй тусгаж юулна да. Тэгж болохгүй шүү. За баяртай. Баяртай. Баяртай хаа. Хинди. Би
Энэ зөндөө зурчихсан. Аа тийм. Ачхан болж юу? Чигтэй хэн адилхан болж. Энэ хэм бэ? Санахгүй байна уу? Бид байж дээ. Тэгвэл энэ? Ээж, миний ээж ийм гоё хөөрхөн. Та миний ээжийн жинхэнэ зургийг үзэх үү? Тэгье. Дурлалын бурхад минь өчигдрийн энэ бодлогыг бодчих хүүхэд алгуу тэгээд багшаа би яа тодорсөр сайн байна уу? Чи чинь юу хөөхтэй лээ? Би энтхийг хариуцсан сам тэгэргийн засварчин байна. Хүнч. Арай л өөр хөөхт байсан санагдах юм. Тийм ээ би оронд шинээр ирсэн. Хүн амтнгүй айлаар ингэж орж гарч явдагч буруу да. Айлаар явдаг ажилтай болохоор ингэж л явах юм да. Ээжтэй ахыг ирсэн гэж бидгээ хэлээр. За баяр. Баяртай. Хамаагүй хүнд хаалга битгий тайж өгч үлд. Хамаг юм чинь хамаа даваа явчихна. Айгүй бол энэ харандагийн чинь чамаа хуурах гээд айдас авэд ирсэн чи юм билүү? Хэрвээ чамаг үгэнд орохгүй бол чамаг ч гэсэн хулгайчиж мэдэн шүү дээ. Тэгээ чи ээж чгүй айдын эмээчгүй болно шүү дээ.
За хүүхдүүд ээ. Ангийн хамт олныг аварсан тудамсранд баяр хүргэе. Баяр хүргэе. Хүүхдүүд ээ. Би ангийнхныг аварсан юм биш. Ангийг аварсан. За чи дуудав. Чи юу гэдэг вэ? Чи ядаж баяр хүргэж дээ. За. Надад баяр хүргэж. Жаргалмаа. Эжохон. Миньохон хаа байна? Эжохон хайцсан бэ? Жаргалмаа. Энэ хин бэ?
Миний охин ээжигээ санаа. Санаагүй. Яагаад? Би чамайг өдөржин сонсон. Та тэгвэл хүрээлэхгүй яасан бэ? Ажлаа таслуул ээжийн цалин хасан штий. Хоёлаа мөнгө болохоор яадаг билээ? Ээжээ, хэд өсгөө байгуу сайхан тийм ээ? Ээж нь ч яах вэ? Охиноо харахаар садчихад юм чинь. Харин миний охин л... Миний охин гүйгээд эмээгийнхээ хөргөгчнөөс нөгөө жоохон нахаа байдэр. Сайн ээж. Ява. Та цай уу гэж хэлсэн үү? Аль төрөл хэлсэн шттэ. Одоо болтол алгал байх юм. Та хоёр ингэж санг санг гэж хөл алдаж байхаар шүүгэнд олигтойхан чөөж хэлгчмээр юм. Чиний цүнх ямар мөнгөгүй явах гэж байх биш. Та ямар муухай хар санаатай юм бэ? Амьдралдаа хүн алдаж янахыг алигт хэрэглэх юм? Аа мэдхгүй. Хүний ярианд дотор орон сурангийн хаалга татсан хүн мэдээчээр ямар л ойлгт юм байв гэж. Наа. Энэ чи үе? Ээж намайг өдөр идэрэ гэсэн юм. Чи өөрөө юу идэх юм? Би идчихсэн. Ахт нь бас идэх юм байгаа. Та цай уу? Хата миний зурсан зургийг үздээ. Хаби тэнэ хүлэгээд л байсан. Ахын ажил ихтэй. Дав ерөөсөө болдог. Гэ чи чинь сүрхэд ордог уу юм аа? Таны нэр хин гэдэг юм бэ? Санг. Миний нэр Жаргалма. Сайхан нэр бай. Энэ чиний үү юу? Айо. Гүй, манай цэцэрлэгийн манай ч юу байхгүй юу? Чи чинь цэцэрлэгт явдаг юм уу? Гүй, хасагчдын. Яагаад? Ээж цагтай явахгүй байсаар байгаад. Энэ манай ч юу бит хоёр. Өвөө ээжиг эртэл надад зөндөө сайхан үлгэр яаж өгдөг байсан байхгүй юу? Манай ээж заримдаа ажилласаа бүр арай ирдэг юм. Эн чин цонх нь ягаад харанхуй байгаа юм? Харанхуй болчихсан байхгүй юу? Энэ юу вэ? Манай чим бо? Манай ч өнгө бо ийм урт. Дөчин дөрөв. Залуудлах хүлээж явлаа. Удахгүй хөн очно. Та юу гэж явна? Дуудлах гэсэн. А тийм. Та наашир та. Наашир. Сангвин. Алгал байж тий. Хайчдаг юм бэ? Битгүй ээ. Уу энэ гадаа юм ичих юм буулгаж явах юм бэ? Хачи юм шиг. Уу ингээл тэний алга болчих тий. Манай байрны өвдөг машин дээр салгаж яваал. Энэ ахсан юм байгаа.
Тийм байна. Та машин дээр чадахгүй. Чадахгүй. Бүр дээр чадахгүй гэж юу? Зураг зурах таам уу? Ахын харин төмөр уцаар бол янзрын амьтны төрс хийдэг. Та ямар мандаг юм бэ? Ээ олор, ээ олор, ээ олор. Энэ тагалжаагаа хоёр хүхдийг өөгийн нагийг гэдэг юм. Одоо ах нам хэсэдээ тарж хүрж ирээд өдөржингөө тоглоно. Олуудаа тоглох сайхан тийм ээ? Чи олуудаа тоглох дуртай юу? Дуртай. Сайн. Ямар амтан бай? Туртай. Ийм утс үлтэй юу? Чи сайн хардаа? Ий хулган ясаа амар юм бэ? Чи хулганаас айдаг юм уу? Айдаг. Эд дээр шин унтуулдаг юм чинь. Өө. Цайны цаг дуусчихсан юм шиг байна. Ах нь одоо явлаа. Гэрээ сайн хараарай. Хаалгаа төгч. За баяртай. Ийм химнэс айж болдог шүү дээ. Мэдв үү? За за. Ээж уйдаггүй биз? Яалаа гэдгээ. Их сайн байна. Эцэг таныг болсон ямар муухай болчихв вэ? Дэлгүүр хийсэн юу? Хоол ундны юм тоглох гэж зөндөө л явлаа. Ямар хүн юм бэ? Эцэг таны хөлдөн дараа юу? Тийм ээ. Ээжийнх нь хөл жоохон даарчлаа. Ээжэ, надад жагаа дүү байдаг юм бэ? Чи дүүгээр яхан? Айлын хүүхдүүд дандаа л дуналтайгаа тоглох юм аа. Та надад хөрхөн дуу гаргаад өгөх үү? Ээж нь чадахгүй. Болдгүй юм. Ээж, та ядраа юу? Тэгвэл би ногоогоо зөөлгөх. Юухгүй, юухгүй. Хөрөлт ирсэн байх шүү дээ. Тэгэлэр бүгдээрээ сайхан дуу дуулгаа тийх үү? За. Тэгээд Бүгдээрээ дуудаж, ай, дуудаарай. Миний охин дуудаж, дууд. Юу гэсэнгүй? Охиныхоо төрс өдрөөр мөнгө зарлаггүй яах вэ? Та бүхэн чинь улам цагтаа өвлийн бэлтээ авах гэж мөнгө зөвлөж байгаа үү? Тэр яах вэ?
охиныхоо төрс өдрийг сайхан тэмдэглэн. Миний охин хоол идэв. Тэгээ, тань төрс өдөр байдгүй юм уу? Байдгүй яах вэ? Тэгвэл би танд ийм гой бэлэн авч өгнө. За, наадхай. Тэгээ, ээж, та хөрм хийх үү? Ээж нь хөрм хийхгүй. Ягаад? Ягаад гэж? Ягаад гэвэл хүн чинь нэг л удаа хөрм хийдэг юм. Ээж нь хөрмөө хийчихсэн. Тэгэл миний охин төрсэн байхгүй юу? Эцэг би хөрмөө одно гарс юм уу? Байг. Яалаа гэж? Миний охин эмнэлэгт гарсан юм. Эцэг би өгсөн юм уу? Байг. Ээж нь чамайг эмнэлэгт төрүүлсэн. За, одоо хоёулаа явъя. Эцэг, эмээ яачих вэ? Эмээ нь одоо хоёр. Хаалгаа. Өө, эмээ ирлээ. Өө, жаргалмаа сайн уу? Эцэг, сандаа хэллээ. Сайн байцгаана уу? За, та нар минь сайн л байд те. Алиу миний охин аавдаа ир. За, алиу наа ир. Алиу. Миний охин. Аавдаа. Эгчтэй очиж үзүүл. За, алиу. Алиу. За, миний охин эгчтэй энийг очиад өгчихтэй. За, алиу. Сайн байна. Бүр. Аа, тий. Нэр нь хэл. Май, нэг өөртөч нөхч байгаа нь. Ишээ суцгаад цай оо. Хуцаа тайл. Яхуу, яхуу. Наад охин чинь бүр халууцчлаа. Суцгаа. Охиныхон төрс өдөрт ирэхсэн чинь зав гардаг бай. Тэгээд өнөөдөр араа хийж нэг найзынхаа тэргийг гоож аваад ирж байгаа юм нэ л дээ. Жолооч нь гадаа хүлээж байгаа. Буухтаг нь очиход яруулаад болдог бай. Одоо явхаас биш яхуу. Миний охин юу ч хэлдэг лээ. Чао. За, баяр та. Автаач. За, баяр та. Зунал тавтай байда. Баяр та. За, баяр та. Эцэг би тань ундаг очих уу? Эчи, та жаранда ахыг бидэй ау гэж байл да. Юу гэсэн үү? Тэр чиний төрсөн эцэг шүү дээ. Гүй, жаранда ах чинь өөр хүүхдээ ав шүү дээ. Эчи хоёул та бэлгий үзээ. Охиныхоо төрсөн өдрөөр цагаан эдэ амсуулах гээд үчигч яач вэ? Гүй зүгээр та соогач соосо.
Ah, Timo, ¿qué chingo?
Ой, нөхөр. Өөр хэсэгт очиход иймэрхүү зөрчил гаргаад байгаа гэж дараа хат анхааруулсан шүү. 5 дугаар орцны 130 номерын айлаас хий авахд хамгийн тохиромжтой байна. Өмнөх засварчин чинь дэрлээс л. Сайн байна уу? Сайн. Хий авдаг байсан. Намаг нэг хард сэрдээд байсан хэрэггүй байх шүү. Borjón bambrús búsar, eh? Bóðgúi jargul maa írir, eh? Húgjín oida bóðgúi bóð, húd garín hatsi sú. Dí múlsa. Alli minn ég hóð. Húp. Dí alli húgtúi gáv nusin darul hú. Mítgúm da. Тэгээ манай хэзээ автаа болох юм бэ? Ээж нь мэдэхгүй байна. Эцэг би тэнэ хаанаас гарсан юм бэ? Ээжийнхээ хайрнаас гарсан юм. Түүнд би хүүхд гарган тэнэ ээжээ.
Алин? Хүлээд ирсэн. Жаргал шээ. Хүүе. Энэ чинь өдөр шөнөгөө өсдөг хүн байх нэ. Бүр зөндөө том болчихсон байх. Тэгвэл гэрлүүл шээ. Чи хүнтэй суух. Гүй. Яагаад? Хөр хөвтэй болоод явах уу яах вэ? Хараач юу. Бас их ухаантай хэрсэн хүн байх нэ. За чи бол бол. Би чи хүүхэд амшиглаад бай. Миний охин маш. Энийг хоёр их чинь өгч байгаа шүү. За яа. Баярлаа. Чи би жоохон гадаагаар энэ төрөө төхөө. Тэгээ тэг. Хад явж болохгүй шүү. Зоя. Чиний нөгөө бодох шунгач хаа байна? Хойдны өмнө байгаа. Ахын сэргийл кавхгад гэрлүү нахтсан. Гурун сайхан залуу ачаа. Затмайг юмс. Эмирээл. Эрийн донш үлсэм шиг. Мөр өртхэд мөнгө төлөхөө шиг. Хүши, нэмхүү. Байгаа мүү, байлгүй яах. Энэ чинь хаанхан хингээч вэ? Жаранта дахид ирээ юу? Тэгсэн. Ийм юм надад жарантайгаас өөр хэн өхөө л. Амдрал сайжирсан байгаа биз. Мэдхгүй. Сони хөвөл дээр сайжирлаа гэж бичээд байхаас үнэнд юмны үн нэмэгдээд л эдэж явах юм хавардаад л яг үнэн. Үнэндээ манад амдрал алга. Би хаваа шилүү хин. Яагаад нөгөө Цэрмагийн танилцуулдаг? Манай Цэрмаа одоо яаж? Та нар харж байгаа шүү дээ. Киноч юу? Юу ч хийдэг үлээд Япон царган дээр өмсчихэл. Мэргэжилтний авгаа гэж. Хаалттай дэлгүүрэргүй гэж. Үнэндээ жаргаж шүү дээ. Монголчууд бид нэрлэгсээр яваад хэдий хүрл. Үнэндээ бол мөрөндөө өмсөх хусгүй. Гидсэндээ хих хоолгүй л явчих шиг. Чи чарай хэтрүүлж байна. Чи битгий намчирхаад байна. Би 70 жилийн өмнөх Монголд амьдраагүй шүү. Би одоо л жаргалтай амьдрмаар байна. 65-ийн шинэхэн булган дээлтэй халууцаж явхад 5 жилийн гавш гарч тэргүүний ажилтан чи. Намар яг хувцтай чичирч явна шүү дээ. За, нэг хөөч вэ? Али? Хөөш. Энийг авч. За. Сэсгэ. Хөөш.
Гурулаа нэг сайхан дуучилж хүү. Делебен, делебен, ганханаху, денжи нони, навши умаху, дегетни умаши, самгаданаху, денду. Химбэ! Химбэ! Хүхэдэй мүнг алла. Юу мүнг? Гадай хэвчээсээ, та миний мүнгний айцан хэвчээрээ. Та өтхгүй орээд нэ. Химбэ! Жаргал малайн? Йоу! За, урд уртханыг байчхай, бүшүүл. Алю, күчээч. Алю, амэндай яраад агам бий. За, яршигта, өвгінчі нэг удаада өршу нэцтэй. Өршу өхінч өршу нэлтэв. Дэхтэй өвгінэг ерхэс нөмөн харимаар байна. Дараа басна гаха боды. Алю, цэхэ, бошу лачдэй. Огач? Алю, гурулаа нэг тулгаад болчж. Байрғдшығын гэж амтаа болған жәрдсғаахын? Дәрім үшбір байырлж бақсыг байна. Хайрым хүүхүд. Хүүхүд харнышғасаад гадаа шаруандоор эдзэн бүй өхөдбірч хороад энгэдгэ ахана үүгін агай хоэршгад энгэж өссэг үхдийн. Хайрым цэ, энэ хоэрый ээж нь надтай хамта тост осанд хусхолдаж үнчдгийн Энэ хэдэн хүүгчин дурмдаад хүн болж байгаа юм. Энгэж өссөн хүүгдээс муу юм нэс үдэрц айлах хэштэг. Би мохноос ол айх юм, өрүүдэгч юм. Яға дүүл яуэ? Бұлғын, бұлғын күүгәдәр. Еч ауғдагч. Еч нәуі дәрдә автүүг бүйдәнэ гарал жасқүнэр. Мийдө, юүлдә, гэрээ сахчаға үнчин, ем химнас айж болтгүй ма. Чи, дууд уул. Ямар. Яға өнөөгөн бұтанэд ходу, дууд уулс үнэ чулган айдгийн байхгүй юу. Чи, дага дуулара, би эхлээдгий. Bang, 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 boys now, boom, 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 and this and that, this and that. I saw a hoi yor, mut and dang, ay ya, Bang, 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 boys now, boom, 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 this and that, hey, this and that. Да, яс. Бодгон нь явцан уу? Явцан. Да, тэгнээд. Хүлээж огар. Ахан чам тогодам хийгээд, ауа дэрсэн сан дараа дэхөөс бэш. Би үдэй, да санган дэй хүрээдэр. Да, за, одохан гэчла. Энэг ахуу. Сангаха, хүдээдэй, би адахуу. Заада. Сангаха, сангаха, энэн дэй ярэ.
хүлээж агараа. За тат. Оо хайц. Үй ем хүйдін тінгін хүтстай орч дулаац. Али, ата хүйдін бағай? Гайгүй, би ороадан гүйдіг хуан таймалд дэгээл. Гүй ем цогсад яху иш орч дай. Чиний гарын хоолны амтыг бүр мартчих шахсан байна шүү. Арахгүй шүт. Чи хоол хийдгүй хэвээрээ юу? Нохо хамартан хүрхээр усч гэж гуй яах байна юм уу болгоод байв. Гуй ингэхэд жаргалмаа маань хоолндаа муу юм уу та? Аяхтай хоол нь тэр чигээр үлдсэн байна шүү. Чамайг хараад биш үрхээвэд? Уул нь гай хүлдэ. Хүн маань том болох тусам л надаас хүнд ирэх болох нэд. Одоо ч арахгүй дээ. Ухаар хоороо гайхуу болно нэд. Хөөй, садах чи яагаад чимэг болж байгаа? Харин ээ,
Дуламсрий. Дуя. Ашра. Нэг жил болоход хүүхэд олоог болохоор чинь би яаж идэх вэ? Ихрийн матаа суулгахгүй гэсэндээ л ингэж байл гэж бодсон юм. Тэгээд чи салан сарын гэдэл хөөж тоогод байсан биз дээ. Насаараа чамайг хайрлаж явах юм гэж тэгэхэд би яаж мэдэх вэ? Бид хоёр өнгөрсөн хань хоёр биений ингэж хайрлаж явах гэж дээ. Толгосрой. Би тэнд байхдаа чамд нэг билег авсан. Тэгээ сая эрэхтэн чамд өгөх гээд зориг дутаач гэхүүтэй залтайл буцаад аваа явчихсангүй. Би одоо. Охин бид хоёрын сэтгэл идэвхтэй хэвгүй шүү дээ. Сайн уу? Сайн. Чи чинь сонгон дээр харагдахгүй яач? Би уучлаарай. Би магад наран дээр хэвч байгаа. Тэгвэл даарч болохгүй орондоо очих гээд. Миний ийм мухтайг болчих. Аль бахан уу болгох юм?
Зам. Энэ хараа гой ягаад? Өө тийм байна, ястай гой мэн шүү дээ. Аль бахан үзэдэг юм? Өө их таг. Бидэн дөөр гой юм үзэлх үү? За тэг. Заримдаах гадаадаас ирэхдээ ээжэд очиж төгсөн. Жаргалма, жарантай чинь чиний ав шүү дээ. Үгүй юу, биш. Жарантай ах чи өөр хүүхдээ ав. Сангаха, таав хүмүн үү? Биш. Таав болох үү? Битэхгүй. Таав болвол манай ав болоорой. Би ээлтэй хэлсэн. Манай ээж миний үгэнд их ордог шүү дээ. Хүүхэд ийм мар тоглодгүй. За. Сангаха, бид энэ гай цэнг үзэлх үү? За тэг. Харчин харчин. Гай ягаад? Ста гай ягаад. Ийм гай бүстээ. Тийм. Аль вэ нэг үрээд гэж. Ай, тоорг юм байна. Зал том гарын таа юу? За тэр хүүхдийн эмэг бүгд чаана бай. Аль өгөөд? Хэрвэр харвас тусгүй хүүхэд. Хамаг наялын юм чи хамаа датсан байхаар нь айхаараа цэргийлэх дуудчихсан чинь дорхоноо хүрээд ирсэн. Уудсан бол яаж болохгүй нь байна шүү. Миний охин хамаагүй хүн таалгаа битгий тайж өг. Дахиад л халуурхана. Манай жахан цагаа мөөгүй, мөөгний хан дуулгая. Эчи, та яваад, миний ахай сэргэлхэ тавиад өрээчтэй.
Тэгээд тэ яаж? Юуны чинь миний ах? Тэр чинь хулгайч. Дуунд. Чи нэг хамс олсон. Санга хөксөн. Хин? Санга? Тийм. Энэ тимэгээр тоор тоор гэж тоглож байна. Гайч гэж бариулчихад. Одоо болохоор нэг ангийн найз нөхөд сулж өгөөч гэд гуугаад байна. Тэргийл чи юу юм тэгээд тоглоом тохууны газар биш шүү дээ. Үгүй үгүй. Ханаста. Та манай ангийнхны төгсөлтийн зургийг үзэлтэй. Энэ би. Энэ санг. Яат. Я санг та юма хүлээж авда. Түлхүүр хоёр ширхэг. Тамхины хайрцаг нэг ширхэг. Хортын дэвсгэр хоёр. Тавтын дэвсгэр таван ширхэг. 3-т 1 1 2 ширхэг. Юмч бүрэн байна уу? Гарах бүрэн марч. За та. Долом сүрэнгүй. Юма хүлээж ав та. Амрыг ирээ. Амрыг ирээ. За та нар явцгааж болно. Долом сүрэнгүй та үнэлэх ав. Санг та маргааш өглөө 9 цагт ирж уулзаар ярих юм байна. Хоторон газар хүрээд ирсэн. Зүгээр хүн шиг ороод ирдэг байгаад. Хүн бүхэн надаас болгоомжилдэг болохоор санаа зовх юм л да. Ээж чинь сайн уу? Ээжгүй бараг 3 жил гар өлч. Уулзах чадсан. Үгүй биднийг явуулдаггүй. Аймаар юм. Хүний хүсшгүй мэч бишгүйтэй л үзлээд. За за баяртай. Манайх ийш шиг. За баяртай. Хөш. Цүнхчийн манад байна лээ.
хүүхэд эмзэглүүтэй. Охно зовохгүй юмс л гэж бодох юм. Чи миний амьдралыг мэдсээр гэж охны минь өөртөө дасгаж яах нь үтэй. Гараа. Гараа гэж шүү. Гараа шээ. Энэ чи юу вэ? Тэмэ? Тэр энэ ч харж л энэ л да. Юу гэж өгч байгаа? Чамд билэглэж байгаа. Мот чулуун тэмэ билэглээд байхдаа чи яах. Ирчүүд захиа өгөөд байхад чамайг шир заагаад үлдэх нь гэж бодсон. Тэгсэн чинь тэлсэнгүй шүү дээ. Хэрэг бол намай дуудаарай. Үүдээ төгч. Тангаха! Тангаха! Бикэм айгадады. Тангаха, бикэм айгадады.